Зя бичлэгээ эхэллээ. За сайн мэцхан залуучуудаа дэлхийгээр тархан суугаа Монгол ахын дүнстэй өглөөний ч юм уу өдрийн ч юм уу оройн ч юм уу мэндийг мөнхчин дахиад хүргэж байна. Тэгээд өнөөдөр бол бидний Forex болон хөрөнгө оруулалтын зах зээлд одоо арилжаанд орж сурах онлайн сургалтын одоо 9 дахь өдөр та нар одоо сүүл рүү надаас залхаж байгаа байх. Зарим нэг нь ёо одоо нэг жоохон завсарлах юм чинь гэж бодож байгаа байх. Гэтэ ихэнх хувь нь бол 90-с дээш хувь нь бол за өшөө цаашаа юу байна? Өшөө цаашаа сурах юм юу байна? За мөнхчнгөөс өшөө авах юмыг аваатахыг гэсэн тийм эерэг хандлагатай байхаа гэж найдаж байна. За бэлнүү залуусаа. Алгаа үрээ тэ. Ирээдүйд орж ирэх мөнгөө тоолоод ирээдүйд орж ирэх сайхан ашгаа бодоод. Yeah, let's go. За би өнөөдөр алтан дээр шорт орсон байгаа. Би өнөөдөр алтыг 1300 юу лээ? 1400 тийм 1434 рүү орж ирэнгүүт нь шорт орчихсон явж байгаа. Тэгээд яг одоогийн байдлаар гайгүй бас 100 пипний ашигтай явж чинь сайхан байна. Өчигдөр S&P дээр алдагдaltaа гарсан. Өнөөдөр алтан дээр ашиг олох байлгүй гэж найдаж байна. За мөн бас өчигдөр Snapchat-ийн хувьцааг бол би арилжсан байгаа. Хөөрхөн ашигтай ажилласан. Тэгээ өнөөдөр харж байгаад Facebook, Tesla гэсэн хоёр хувьцаа бол миний гол анхааралтай байгаа. Яагаад гэхээр өчигдөр Facebook, Tesla орлого зарлахынхаа мэдүүлгийг гаргасан. Facebook хэдий сайн гарсан ч гэсэндээ зах зээл хаагдсны дараа бол одоо хайш бас маш өндөр савлгаатай байсан. Tesla бол ерөөсөө амар унсан. Tesla бол нэг л ерөөсөө алдагдлаасаа гарч өгөхгүй. Тэдний одоо тэр санхүүгийн ситуац бол ерөөсөө их сайжирч өгөхгүй л байгаа юм. За гэх мэтчлэн одоо бид нар ингээд хувьцаа болон өөрсдийнхөө одоо арилжаа хийж байгаа зүйлсийн болвол эргэн тойронд болж байгаа одоо зүйлсийн талаар бол сайн мэдчих хэрэгтэй. Одоо чинь би Tesla-гийн эргэн тойронд юу болж чинь сайн мэдэж чинь, би Facebook-ийн эргэн тойронд юу болж чинь сайн мэдэж чинь, би алтны эргэн тойронд юу болж чинь сайн мэдэж чинь. Саяхан European Central Bank-аас бол цаашид бүр rate cut хийгээд бүр одоо хасах хүү рүү оруулна гिचүүдээ. Тийм одоо мэдээлэл маргийн юм гарч ах шиг байна. За тэгээ өнөөдөр өглөө US weekly jobless claim бол жоохон муу гарсан байна. Их мэдчлээ ингээ бид нэр те market environment буюу хүрээлэн байгаа зүйлсээ бол маш сайн мэдчих хэвээр те. За тэгээ өнөөдрийн бидний аженда юу вэ гэхээр бүгдээрээ эхлээд market environment гэдэг зүйлийн талаар үзнэ. Trendy market гэж юу юм? За ranging market гэж юу юм гэсэн тэ. Тэгээ дараа нь бол бүгдээрээ breakouts яаж ярилцах юм? Breakouts дээр юуг анхаарах ёстой юм? Breakouts гэдэг нь юу юм гэдэг бүгдээр тэрний талаар ингээд үзэх болно. Магадгүй та нарын хувьд бас давталт хичээл их олон орж магадгүй. Тийм учраас юмаа сайн баттгаад авах хэрэгтэй. За market environment. За одоо бид нар одоо Forex бол хөрөнгөний зах зээлд арилжаанд одоо орохыг бол би зах зээлийн тулаанд оролцох гэж ярих дуртай. Яагаад тэгэхээр тэр чинь нэг тал нь ашиг хийж хахад нөгөө тал нь бол алдагдал хүлээж идэгтэй. За магадгүй одоо hedge хийх ч юм уу эсвэл өөр ашиг сонирхлын зүйл байдаг. Гэхдээ ямар ч байсан миний мөнгө хаанаас гарч байгаа? Өөр нэг хүний карманаас л гарч байгаа шүү дээ. Тийм учраас энийг бол би зах зээлийн тулалдаан гэж хэлэх дуртай. За тэгээд бид нар одоо зах зээлийн тулалдаануудад оролцохтой байна шүү дээ, тийм. Одоо тулалдаан болгож байгаа одоо газрын талбар, хүрээлэн буй орчин, за тэгэл өөрсдийн бэлтгэл, хангамж, төлөвлөгөө, стратеги гэдэг маш олон зүйлийн талаар одоо мэдж судалж, за тэгээд маш одоо гярхаа анхаарал болгоомжтой тэр тулаанд оролцох ёстой, тийм. Та нар одоо төгс цогт манай King Tog рингэн дээр тулалдж байхдаа өсөлт өчөөс нүдээ салгаж исэн удаа байна уу? Байхгүй шүү дээ, тийм. Одоо секундын зайтай л чинь бүр секундээс ч бага хэмжээнд бүр тийм гэрхаа ажигч тэгээд тэр цохилтоос болтно гэж юм чинь тэр бусдалтууд энэ хөдөлгөөнүүдийг юунаас авч хурж авч байгаа олон жилийн одоо дадлаг туршлага олон жилийн одоо бэлтгэлтэй за тэгээд бүх сүүлрүү тэр чинь ингэ ийм реакцтэй болсон байдаг гэж ярьдэн шүү дээ. Тэгэхээр та нар ч гэсэндээ яг одоо энэ зах зээлийн тулалдаанд орох гэж байгаа хүмүүс учраас King Tog шиг сайн бэлтгэлтэй, King Tog шиг сайн гэрхаа одоо тий анхаарал болгоомжтой сайн тулдчих хэрэгтэй байх нэ тий. Яа тэгээд ханш одоо те бид нэр market environment-ыг ойлгохын төлөө ханш одоо урт хугацаанд, богино хугацаанд өсөж гин үү, унж гин үү,
зах зээл одоо ямарваа нэгэн тодорхой тренд байна уу үгүй юу те ханш трендгүй дээш доош хэлбэлцэж гин үү яаж ийн volatility буюу одоо ханшийн эрсдэл хөдөлгөөн хэр байна хэр савлж гин ханш эргэлт хөдөлгөөн хийхдээ өмнө нь одоо хэр хүчтэй хөдөлж исэн байна за урт улам богино хугацаанд яаж ирэхээр юм шиг байна одоо тэгээд те энэ болгоныг одоо бид нэр өөрсдөөс асууж энэ зүйлсээр одоо таамаглал дэвшүүлж бид нэр арилжаад орж явах хэрэгтэй. За тэгээд юу ч судалгүй одоо тэгээд төлөвлөгөө гаргалгүйгээр одоо ямар судалгаа хийхгүй төлөвлөгөө стратеги боловсруулахгүй одоо бүх цэрэгээ аваад одоо дайнд орчдөг одоо цэргийн жанжин гэж байдаггүй шүү дээ. Тийм учраас зах зээлийн арилжаач гэсэн биднэрт ялгаагүй бид нар маш сайн судалж мэдж төлөвлөх нь бол маш чухал те. За тэгэл одоо ингэдэж штэ. Зарим хүмүүс одоо зах зээлийн арилжаанд орж эхэлмэгцээл те. Энэ систем бол худлаа систем, шудраг бус зүйл байна. Бүх зүйл одоо миний эсрэг эргээд байна. Намайг арилжаанд орохоор л энэ ханш одоо эсрэг хөдлөөд ах шиг байна ингээл бүх дэлхий одоо миний эсрэг байгаа юм шиг л зарим хүмүүс бол яриад байдаг те. Ямар ч индикатор 9 шидийн ашиглаад болохгүй байна. За бүр сүүлд би нэг залуугийн бичлэг нэг хайлт YouTube дээр явж байгаад олоод харсан. Тэгсэн чинь юу нөө Forex бол худрал гэдэг. Одоо би тэгээд тийм гарчигтай видеог бол эхлүүлж үзээч хөө. Тэр бол магадгүй тэгээд өөрөөсөө болж алдсан. Тэгээд алдсандаа уурлаад одоо тийм бичлэг хийсэн ч юм уу. Тэ? Тийм учраас тиймэрхүү хүмүүс зөндөө байна. Тэгээд гэхдээ ихэнх тохиолдолд тэр хүмүүс бол алдаа нь бол өөрт нь байдаг. Юу ч судлаагүй, таамаглал дэвшүүлээгүй, зах зээлийн нөхцөл байдлаа ойлгоогүйгээр те арилжаанд орсон байдаг. Энэ нь бол шунал айдас гэдэг хоёр зүйлээр хөглөгдөөд байдаг. Шунал айдас хоёр. Шунал нь яад юм бэ гэхээр өө энэ өсөд ах шиг байна. Гялс ороод хэдэн доллар хийчих. За хэдхэн л одоо те 5 минут баринаа гэл. Тэр шунал айдас нь юу? Нөгөө шунлаар хөглөгдөж орсон арилжаа чинь эсрэг хөдлөнгүүд шид энэ болохоо ажиллаа ш тэгээ зараал алдагдлаа гардаг. Энэ бол ерөөсөө шунал айдас хоёроо хөглөгдөд. Тийм учраас залуус бид шунал айдас хоёроо маш сайн доош нь дарж явах ёстой маа. Би одоо ч гэсэндээ шунал хөдөлдөг. Би одоо жишээ нь тэ TRQ гэдэг одоо нэг оюу толгойн хувьцаа бол сая 19 оны эхэнд бол $2 руу хүрж исэн хувьцаа ч одоо 60 цент руу ороод ирж байгаа. Тэгэхэд би оюу толгойн хувьцаанаас бол аюу ихийг авчмаар санагч байгаа. Миний шунал хөдлөл. Гэхдээ би шунлаа дараад би нийт портфолиогийнхаа хэдэн хувийг би эрсдэлтэй хувьцаа худалдаж авах болох хүлээж гэдэг юм ингээд нөгөө стратеги төлөвлөгөө иймэрхүү зүйлсээ бол бодоод ирэхлээр миний угаасаа сэтгэл зүй дарагдаад эхэлж байгаа. Тийм учраас залуус бид сэтгэл зүйгээ одоо контролдо сурах хэрэгтэй. Тэгээ одоо бид нар одоо зах зээлийн нөхцөл байдлыг мэдхээрээ бид нар яах ёстой юм бэ гэхээр жишээ нь те бид нар Fibonacci-г зөвхөн одоо тренд одоо тодорхой ханш одоо тодорхой үед л бид нар Fibonacci-г ашигладаг шүү дээ. Түүнээс бид нар ranging market одоо тий ханш ингээ range хийгээд чиглэлгүй байхад бид нар Fibonacci зоож тавьчаад уурлаад байж болохгүй тий. Fibonacci ч удлаа юм байна. Тэгээд ч болохгүй. Тэгэхээр ямар маркетэд юу ашиглах ёстой гэдэг бид нар маш сайн мэдчих ёстой. Магадгүй ranging market байх юм бол бид нарт support resistance ашиглаж болно. Bollinger Bands ашиглаж болно. Pivot points ашиглаж болно гэх мэтчлэн өөрөөр арга техникүүдийг өөрөөр зах зээлийн нөхцөл байдлуудад тохируулах ёстой байдаг байх нэ тий. За би нэг гоё юмны талаар ярихад бид нар одоо ингээд нийтээрээ сагсан бөмбөгд айгүй дуртай тий. За та нар хөл бөмбөгөнд дуртай ч хүмүүс байж магадгүй. Бид нар сагсан бөмбөг ингээд хөл бөмбөгийн тоглолт явагдаад ингээд багуудын оноо ингээд солилцоол шилжигдээл ингээд лахад бид нар хамгийн гол анхаарал өгөх ёстой хүндээ болон төдийлөн анхаарал өгч анзаардаг байхгүй. Тэр нь юу гэж? Тэр нь бол дасгалжуулагч те. Тухайн хожиж байгаа багийн дасгалжуулагч. Тэр хожиж байгаа багийн дасгалжуулагч бол өстой хэдэн оноогоор хожигдож байсан ч хэдэн оноогоор хожиж байсан ч тоглолт яаж эргэж чинь гэдэг энэ бүхэнд чинь бол одоо тэгээ хувирч өөрчлөгдөж дасан зөгцөж өөрийн одоо бодлого стратеги одоо өөрчилж боловсруулж ингэж одоо маш их ухаан зарсаар байгаад тэр одоо хожлыг бол авчирдаг тийм. Магадгүй яхаа LeBron James-ийн тоглож байгаа баг бол нэг дасгалжуулагч хэрэггүй байт юм шиг байлаа. Гэхдээ бусд нь бол үнэхээр хэрэгтэй байдаг тийм. Тэгэхээр чи үнэхээр LeBron James л биш болвол тийм арилжаач хүний үүрэг бол бас л яг тэр одоо дасгалжуулагч ихтэй адилхан тийм. Зах зээлийн шинж чанар одоо нөхцөл байдал нэг сарын дотор хэдэн өдрийн дотор минут секундээр ч өөрчлөгдөж болох тул
бид нар одоо солигдсон өөрчлөгдөж байгаа тэр хурдцтай явагдаж байгаа нөхцөл байдлуудад одоо маш хурдцтай дасан зохицож арга техникүүдээ өөрчилж хэрэгтэй зүйлсийг нь одоо хэрэглэж явах хэрэгтэй маа. Түүнээс одоо бид нар дандаа л MACD RSI зоож тавьчихад л те энэ зах зээл чинь ерөөсө болохгүй байна гэдэг байна. Одоо магадгүй илүү одоо тренд хийж байгаа зах зээлд MACD RSI илүү сайн одоо нөлөөлж болно. За зарим одоо value-ийн хослолтоор бол зөвхөн одоо candlestick pattern тэрийг бол бид нар naked chart гэж ярьдаг. Тэгээ нүцгэн chart ямар ч индикатор байхгүй нүцгэн chart ашиглаад хийх юм бол зөв байдаг байж болно. Би зарим үед ингээ индикатор надад ерөөс удлаа заагаад байгаа юм санагдахгүй. Би бүх индикаторыг авч хайжгаад би нүцгэн chart үздэг шүү дээ. Ерөөсөө chart-аар candlestick-ээр энэ яагаад вэ те. Тийм учраас бид нар одоо market environment буюу энэ ханш юу болоод байна? Зах зээл яагаад байна гэдгийг бол маш сайн мэдчих хэвээр ойлгомжтой залуусаа. Би сая бараг 10 минут гаруй үгэллээ шүү дээ. Энийг бол ерөөсөө үглэлт. Энэ бол ерөөсөө үглэлт би сая хийлээ заяа. Та нар энийг үглэлт хийсэн. Гэхдээ хэрэгтэй үглэлт хийлээ л гэж ойлгож. Харин тий намайг одоо жоохон байх төөрхи манай өвөө надад гүйм их үгэлдэг байж чи өнөө маргаашаал хараад байна чи 3 нүүдлийн цаадахыг хар чи 2 давааны цаадахыг хар чи маргаашаал бодоод чи ирээдүг хар гэж дандаа тэгдвэс би тухайн үед надад амар ядаргаатай санагдал ёо юм ирээдүг харах би чи жоохон үгт штэ би маргаашаал харъя л та гэл те гэтэл одоо миний өвөөгийн тэр хэлчихсэн сургамж бол яг одоо надад энэ арилжааны зах зээлд бүр хэрэг болоод байгаа. Тэгэл би шунал хөдлөөл ингэх гэснээр за би ч нэрээ урт хугацаагаа би ирээдүгэ харах ёстой шүү дээ. Өнөө маргаашийн энэ жоох ашиг бол яах вэ гэдэг. Альва зүйлийг хийх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр миний үглэлт ирээдүйд танаас бас хэрэг болох хаа. Слайдаа одоо солилоо. За тэгээд зах зээлийн нөхцөл байдлыг те бид нэр ерөнхий 3 шинж тэмдэгэнд бол хуваадаг те. За нэгдүгээрт одоо trending market буюу trending up хийж байгаа market те. Энд бол ханш бол үргэлжилсэн одоо өсөлтийг үзүүлж байдаг. За тэгээд ханш бол higher high хийн lower higher lows. Би энэ дээр буруу бичсэн байх шүү залуусаа. Энэ алдаагч higher lows те higher lows уучлаарай. Higher lows. За тэгээд trending down буюу ханш одоо үргэлжлэн уналт үзүүлж байгаа үед бол те бид нэр lower highs буюу мөн одоо lower lows юм те. За тэгээд range хийж байгаа үед бол та нар яадгийг мэднэ. Ханш бол тодорхой чиглэл байхгүй. Дээд доод хязгааруудын хооронд бол хэлбэлзээд оршиж идэгөө. За бид нар үнэхээр одоо зах зээл тренд хийж гин үгүй юу, range хийж гин үгүй юу гэдгийг мэдэж шинжилсэний дараа бид нар ямар зүйлсүүд ашиглах уу, бид нар яаж арилжаанд орох уу, stop loss-оо хүртэл яаж тавих уу, ямар позишноор арилжаанд орох уу гэдэг чинь хүртэл өөр байж болно. Тийм учраас бид нар энийг би одоо их чухалчилж авч үзэж яриад байна. За trending up буюу те дээш одоо тренд хийх нь ханш үргэлжлсэн үнийн өсөлт үзүүлэхийг хэлнэ. За энийг бас одоо бид нар bull market ч гэж яриад байдаг. Bull market. За bullish байх ч гэж одоо нэрлэдэг те. За тэгээд trend up хийж байгаа зах зээлийн хамгийн гол шинж тэмдэг нь юу? Higher high. За тэгээд мөн одоо higher low те. За тэгээд хэрвээ одоо candlestick higher high хийгээд higher low хийгээд одоо ханш цаашаа үргэлжилж байх юм бол бид нар uptrend байна гэж үзэх нэ. За мөн одоо те trending down буюу доош тренд хийж байгаа зах зээлийг бол бид нар bear market эсвэл одоо bearish байх гэж бас нэрлэдэг те. За тэгээд trend down хийж байгаа зах зээлийн хамгийн гол шинж тэмдэг бол ханш lower low. Мөн одоо lower high хийх те. Тэгэхээр хэрвээ одоо candlestick lower low lower high хийгээ явж бид нар down trend явагдаж байна гэж үзэж болох нэ. За бид нэр альва ханшийн одоо тренд хийж байгаа эсхийг одоо шинжихтэй эхлээд бид нар том зургаар харах хэрэгтэй. Нэг сарын график, нэг 7 хоногийн график те. Тэгээ энэгээр бол сүүлийн 5-аас 10 жил урт хугацаанд юу болж байна? Том зургаараа ханш хаашаа чиглэлтэй байгаа те.
Дараа нь бол тэ бид нэр daily болон 4-hour graphic-ийг хараад ойрын одоо 2-3 жилүүдэд юу болоод байгаа юм бэ? За тэгээд цаашлаад бол юу гэдэг нэг цаг болон 30 минутын график руу шилжээд сүүлийн 1-2 сар юу болоод байгаа, сүүлийн 7 хоногт яагаад байгаа юм. Тэгээд бид нэр арилжааны шийдрийг гаргаж болно. Хэрвээ одоо урт хугацаа, дунд хугацаа, богино хугацааны трендүүд одоо бүгд хоорондоо тааран одоо хөдөлж явах юм бол тренд их хүчтэй явж чинь, их зөв явж чинь гэж үздэг. Тэгээд бид нэр тэр трендийг дагаж арилжаанд орох юм бол одоо ашиг их магадлал маань маш өндөр болох юм аа. Яагаад би нөгөө урт хугацааны трендийг ажиглах гэд хэлээд байдгийг би танарт яг одоо жишээ болгож харуулъя. Урт хугацааны трендийг хар. 7 хоногийн чартыг хар гэж би тэгээд идэв шүү дээ. Миний бодлоор одоо өөр одоо арилжааны сургалт, day trading-ийн сургалт юм тэрэн дээр бол 7 хоногийн чартыг сайн хар гэж хэлдэг хүн бол би нэг сайн мэдэхгүй. Ер нь энэ техникэл юм зааж байгаа хүмүүс дандаа л нэг тийм одоо өнөө маргааш юм харах юм заагаад байдаг ажиглагтдیں۔ 15 минут 5 минутын чартн дээр л түлхүү анхаарал. За тэгэл хамгийн дэвшлээ гэхэд нэг цагийн чарт. За бид нар одоо шүү дээ яагаад урт хугацааны трендийг ажиглах ёстой бэ гэдгээр хараа. Бид нар одоо чинь S&P 500 дээр шүү дээ 2009 оноос хойшоо ингээд маш удаан үргэлжилж байгаа одоо энийг бол bull market нь яваа байхгүй юу? Bull market гэж хэлнэ. Энэ хараа энэ бол bull market те. За би яагаад урт хугацааны трендийг хар гэдэг юм гэхээр энэ урт хугацааны энэ том тренд чинь хараа маш олон удаа correction буюу уналтанд орсон. Гэхдээ яг энэ урт хугацааны тренд лайн барайл дээшид өссөөр гэдэг барайл дээшид өссөөр. За тэгээ энэ урт хугацааны трендийг хараагүй хүн байна шүү дээ. Яаж алдсан юм бэ гэхээр энэ урт хугацааны трендийг хараагүй яаж алдсан юм бэ гэхээр хараа S&P 500 Америкийн зах зээл сая 2018 оны сүүлд 12 сар 10-аас 12 сарын үед айхтар унаал ороод ирлээ ш баг 25% унсан. 25% уналт бол амарын хувьд амар. Гэхдээ урт хугацааны трендийн хувьд энэ бол юу ч биш. Энэ яг дөнгөж унжрэл урт хугацааны трендийг шалгаал буцаад дэш өссөн байхгүй. Гэтэл энэ урт хугацааны трендийг хараагүй манай найз тэр бол дандаа нэг өдрийн чартыг л хардаг нөхөр. Энд шорт ороод, шорт орохдоо бүр шунаад амар их мөнгөөр шорт ороод тэгээ байхгүй амар их мөнгө алдсан шүү дээ. Тэгэхээр би нөгөө урт хугацааны трендийг хар гэдэг чи ийм учиртай маа залуусаа. Та нар заавал урт хугацааны трендийг харж ах хэрэгтэй. Одоо чинь энэ S&P 500 урт хугацааны тренд бол ийм байна те. Энэ бол ойлгомжтой. Энэ бол огцом тренд лайн, ерөөсөө биш налуу, удаан үргэлжлэх боломжтой, барих сайн боломжтой, өмнө нь маш олон удаа барьж исэн. За тэгээд одоо евро долларын трендийг бүгдээр харъя. Евро долларын тренд бол маш урт хугацаа одоо 10 жилийн турш унаж яваа тренд байна шүү дээ. 10 жилийн турш унаж яваа тренд сүүлийн 3 сарын турш үүсгэсэн тренд хоёрын аль нь хүчтэй байх вэ залуусаа? Аль нь хүчтэй байх вэ? 10 жил унаж яваа тренд эсвэл сүүлийн 3 сард өсөж байгаа тренд хоёрын мэдээж 10 жилтэй. Тийм учраас бид нар 10 жилийн трендээ мэдэх ёстой. 10 жилийн трендээ мэдэхгүй бид нар энд нэг жоохон өсөлт хийхэд buy хийгээд дахиад иж болохгүй. Магадгүй за одоо энд buy хийхэд бол яг уу гайгүй бас хайрцангуй гайгүй. Тэгсэн чинь бид нар энэ 10 жилийн уналтын трендийг шалгаж явахад нь buy хийвэл яах вэ? Тэ? Энэ трендэд итгээд одоо энэ нэг жижиг up trend байна те. Энэ бол нэг хэдэн сарын up trend. За барыг нэг жил үргэлжилсэн up trend. Энэ нэг жил үргэлжилсэн up trend-д итгээд бид нар цаашид buy хийгээ явсан бол энэ чинь дуусч байгаа юм. Нөгөө 10 жилийн тренд чинь аваа хайчиж байгаа байхгүй. Энэ бол ерөөсөө double bottom үүсэл энэ supportоос бол за ингээд евро доллар шууд өсчих юм шиг харагдчихээн те. Гэтэл no 10 жилийн тренд чинь яаж унжин. Тийм учраас би том зах зээлийн том зургийг бол хар гэдэг юм аа залуусаа. Ойлгомжтой залуусаа би яагаад том зургийг хар гэдэг гэж үглээд идэв шүү дээ. 7 хоногийн чартыг хар гэдэг үглээд идэг учраас нь тийм юм аа. Зя бид нар одоо трендийг нүдээр хараад бас заримдаа бас жоохон ойлгохгүй байж болно. Эсвэл трендийг одоо нүдээр харсан трендээ бол бид нэр баттгах гэдэг бас өөрөөр индикаторыг ашиглаж болно. За тэгээд
трендийг баттгах нэг хэд хэдэн юу байдیں۔ Индикаторууд байдیں۔ Би тэрний талаар та бүхэнд өнөөдөр магадгүй өмнө нь үзсэн болвол дахиад бас баттгаад ярих гэж бодлоо. За хамгийн ихэнд ADX indicator. За бид нар ADX indicator-ыг мэдэх үлээ залуусаа. Бид нар ADX indicator-ыг мэдэх. Та нар мэдэж байна уу? ADX indicator-ийн талаар бид нар indicators сэдвийн доор орсон тий. За энэ бол чиглэлийн индикатор бол биш. Чиглэлийн индикатор бол ерөөсөө биш. ADX indicator нь юуг заадаг юм бэ гэхээр ерөөсөө л зах зээл дээр тренд байна уу үгүй юу гэдгийг л заадаг. Тэр бол down trend ч байж болно, up trend ч байж болно, ямар ч тренд байж болно. Үнэхээр одоо зах зээл дээр тренд байгаа үгүйг л заадаг. Хэрэг ADX 25-аас дээш байх юм бол үүнийг одоо тренд явагдаж байна гэж үздэг. За ADX 25-аас доор байхад яаж ясныг хараарай. Энд те тренд байхгүй тодорхой тренд гарч ирээгүй байсан байгаа зү те. Тэгэхээр ADX 25-аас дээш бидний харсан тренд ADX 25-аас дээш байх юм бол бас баттдах нэ. За ADX-ийг бид нар хаанаас гаргаж тавьж болох вэ? ADX-ийг бид нар мэдээж studies дотор те. За TD Ameritrade бол studies. За тэгээд бус нь бол indicator tool гэж хэсэг шийдвэр дотор. За ADX-ийг гаргаад тавьчих. За тэгээд нөгөө урт хугацааны тренд одоо жишээ нь бид нэг ингээ баттгаад харъя тий. За ADX бол те одоо энэ хүчтэй уналт үүсэх болох нь та нар яажсныг хараарай. Хүчтэй уналт үүсээд тренд хүчтэй явагдахад ADX яаж юм? ADX өсөж явна те. За тэгээд буцаад одоо энэ уналтын трендинг эсрэг юм өсөлтийн тренд одоо гарч ирээд нэг жоохон засвар хөдөлгөөн хийгээд ханшид те засвар хөдөлгөөн хийгээд юм трендгүй болоод ирэхэд бол ADX унажин. За энд одоо жишээ нь дахиад ингээ хүчтэй уналт орж ирэхэд ADX яаж юм? ADX өсөж чинь те. За тэгээд ADX бол 0-оос 100 хүртэл хэмжигддэг. Тэгээ ер нь бол 25-аас дээш байх юм бол юу вэ наа гэж үздэг. Тренд байна гэж үздэг. За бүгдээрээ энэ хувьцааг одоо хараад үзье. За энэ хувьцаа нь одоо яаж юм? Энд бол маш сайхан uptrend явагдсан байна те. Яг энэ хэсэг. Тэгэхэд ADX маань бол өсөж явсан байна. За тэгээд энэ uptrend ингээд завсарлага аваад тренд байхгүй болоход яасан? ADX бол унсан. За тэгээ эндээс breakout хийгээд ингээд яваад өгөхөд яасан? ADX бол өссөн. Тэгээ uptrend үргэлжлэх тусам ADX явж байгаад одоо яасан буцаа засвар хөдөлгөөн хийгээд унахад за тэгээд одоо бол жоохон бас чиглэл муутай болчихсон байна. Тийм үед бол ADX буцаад унж байна. За ADX гэдэг нь ийм амархан мөртлөө их хүчтэй одоо индикатор байх нэ. ADX нь ханшийн одоо аль нэг тийшээ явахыг бол заахгүй шүү дээ гэдгийг бол дахин хэлье. ADX нь зүгээр л одоо тренд байгаа үгүйг л заадаг. Түүнээс аль нэг тийшээ явахыг бол заахгүй тийм. Average directional index гэж энийг бол нэрлэдэг. За ADX ойлгомжтой залуусаа. Үргэлжлээд бид нар байна шүү дээ те. Трендийг юугаар одоо баттгаж болох вэ гэхээр moving average. За та нар одоо намайг өстой энэ moving average-ийг ямар их юм ашиглах юм бэ гэж бодож магадгүй. Яг үнэ. Moving average маш их зүйлд хэрэг болдог. За трендийг баттгахдаа moving average-ийг би бол яаж ашиглах юм бэ гэхээр байна шүү дээ те. Багаас урт хугацааны одоо хамгийн багтаа 3 moving average бол график дээр гаргаад тавьчихдаг. Тэгээд faster moving average буюу жижиг moving average те илүү одоо longer moving average буюу илүү одоо удаан хугацааны moving average-асаа холдож хөдлөх юм бол би тэрийг тодорхой тренд үүсэж байна. Тренд цаашид явагдах юм байна гэж үздэг. За тренд цаашид үргэлжлэх тусам moving average-ууд хоорондоо холдоод явах юм бол тренд бол цаашид хүчтэй үргэлжлэн явна гэсэн үг. За moving average-ууд буцаж одоо cross хийгээд доошоо унтлаа. Энэ up trend бол явагдах нь бол харагдаж байна те. За тэгээд та нар одоо энд ажиглаарай.
Одоо энэ 3 өөр movie average маань хоорондоо ингээд ойрхон ийм шахалтын одоо шахагдсан байдалтай байхад бол тэ ханш бол ямар ч тренд байхгүй байна. За тэгж жагаад одоо манай 9 миний одоо хэрэглэх дуртай тэ 9 exponential moving average 20 exponential moving average тэгээд 50 simple moving average гэх. За 9 exponential moving average 20 exponential moving average-аас холдоод дээшээ гарахад бол ерөнхийдөө uptrend-ийг бол эхлүүлсэн байна. За тэгээ хэдий буцаж доошоо орсон ч гэсэндээ энэ би яагаад 3 moving average ашиглаад байгаа юм бэ гэхээр 9 moving average ингээд доошоо ороод 20 moving average доор орсон байгаа биз. Харин 20 moving average 50 moving average доошоо орж өгөх юм бол баталгаа болдог. Нэгсэндээ 9 moving average нь эхлээд дохио болоод 20 moving average нь 50 moving average-аар баталгаа болно гэсэн үг шүү дээ. Гэтэл энд яасан? Би энд long арилжаанд орсон байлаа гэхэд энд 9 moving average 20 moving average-ийг доошоо cross хийсэн ч гэсэндээ би арилжаанаас гарахгүй. Яагаад тэгэхээр би 20 moving average 50 moving average cross-ийг хийх хүлээд. За тэгэж хараа ингэж одоо 3 moving average ашигласнараа би бол энэ худлаа одоо энэ уналтанд бол автаагүй. Ингээд ханш бол цаашид сайхан өсөж явчихсан байх нэ. За одоо бол буцаж одоо ингэж curve хийгээд буцаад одоо ханш одоо цаашид өсөх магадлал бол өндөр харагдаж байна те. Яг гэвэл 9 moving average 20 moving average-с холдож чинь 20 moving average 50 moving average-с холдож чинь те. Тэгэхээр энэ гурвын зай хоорондоо их байх юм бол тренд хүчтэй явж чинь гэж үздэг байх нэ. Энэ гурав хоорондоо холдож эхлэх юм бол тренд эхэлдэг байх нэ. За тэгээд uptrend бол мэдээж те. Хурдан moving average нь удаан moving average-ийнхаа дээр байна те. Хэрвээ downtrend байсан бол хурдан moving average нь хамгийн дээр бишээ хурдан movie average-ууд нь хамгийн доор, удаан movie average-ууд нь хамгийн дээр байна шүү дээ, тийм. За moving average бол ийм гоё. Тийм ч учраас би бол moving average-ийг бол маш одоо өргөнөөр хэрэгэлдэг. Байнга л хэрэгжилж байна. Одоо жишээ нь бүгдээрээ энэ дээр одоо moving average-ийг тавиад үзье л та. Миний дуртай moving average. Studies 9 20 50 200. За яг энэ 200-ыг нь унтраач. За одоо та нар энэ хэсгийг анзаараарай. Энэ хэсэгт яаж юм? Энд ингээд uptrend явагдаж байхад бол за Америкийн зах зээл нэг чинь 9 moving average 20 moving average-аас холдоод 20 moving average нь 50 moving average-аас холдоод ингээд дээшээ явж ирсэн байна. Тэгээ ханшид жоохон засвар хөдөлгөөн ороход яасан? Энэ 3 moving average хоорондоо ойртож ирээд бас доошо crossover хийх юм шиг болсноо буцаад дээшээ crossover хийгээд ингээд дахиад uptrend эхлүүлээд. За одоо энэ зайд бол те энэ бол ханш бол маш одоо хүчтэй тренд хийж явагдчихсан байна те дэндүү холдчихсан байна. Тэгэхээр бас магадгүй moving average-ууд хоорондоо нэг ойртох цаг болсон байхаа гэж бодоод бас арилжаанаас гарч болохоор юм байна те. Тэгээд гарсан бол бас их зүг. За тэгээд ханш маань бол яг 50 moving average дээр бариад буцаад дээшээ явсан. За ингээд одоо бол 9 20 50 moving average-ос хоорондоо холдчихсон. Ингээд дээшээ явах магадaltaй харагдаж байна. За moving average-аар яаж трендийг баттах вэ гэдэг гоё ойлгомжтой залуусаа. Та нар бол одоо moving average-ийн бол мастерууд болсон байгаа байх гэж найдаж байна. За. За тэгээ миний хэрэгэлдэг moving average нь бол те 9 20 EMA 50 SMA те. Зя үргэлжлээд бид нар юу хэрэгжилж болох вэ? Трендийг баттахын тулд юу хэрэгжилж болох вэ? Трендing эхлэлийг бид нар юугаар харж ойлгож болох вэ? Bollinger Bands те. Арилжаанд орохгүй хүлээн баталгаа авна. За бид нар одоо энэ чинь uptrend. За одоо энд асуулт ирлээ л дээ. За одоо энд те 9 20 50 50-ийн дор орчихсон байхад яах вэ гэж. За бид нар яах вэ залуусаа? Та нар яах вэ надад хэлээч. Бидний одоо урт хугацааны тренд ийм байгаад байдаг. Урт хугацааны тренд нэг иймэрхүү uptrend явагдаад байдаг. Гэтэл энд одоо те нэг өдрийн чартан дээр 9 20 50 movie average доошоо ороод ирлээ. Энэ үед яах вэ? Энэ үед бид нар short орох уу? Энэ үед бид нар short орох уу? Яагаад бид нар short орохгүй вэ? Яагаад бид нар short орохгүй вэ залуусаа? Яагаад бид нар short орохгүй вэ?
Яг зөв. Яагаад бид нар шорт орохгүй гэхээр урт хугацааны тренд маань дээшээ явагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр хэрвээ үнэхээр энэ доошоо яваад тэг crossover хийгээд энэ uptrend line эвдэгдээд тэг энэ uptrend line эвдэгдээд ингээд цаашаа үргэлжлээ явсан бол бид нар шорт арилжаанд орж болж байна. Гэтэл энэ маань uptrend line маань барьсан байна. Moving average тэгэхээр дээшээ буцаж явахыг бол бид нар харах үжээ. За тэглээч бид нар энэ үед одоо те яг энэ доошоо кросс-ог хийгээ явж байгаа үед MACD-ийг харах юм бол MACD харин биднэрт бүр buy signal өгч байгаа үст те. Бүр buy signal өгч байна. Тэгэхээр бид нар ийм үед бол нөгөө урт хугацааны трендийнхаа одоо төлөө урт хугацааны тренд руугаа ирэхийг хүлээх хэрэгтэй болох нэ. За Bollinger Bands. Үнийг fake out гинэ. Fake out ч байх та зүгээр л retracement зүгээр л шалгаж байна те. За, Bollinger Band-ыг ашиглан бид нэр трендийг яаж тодорхойлж болох вэ гэхээр за бүгдээрээ энд одоо ингээ харъя. За, Bollinger Bands бол ханш чиглэлгүй бөгөөд volatility буюу ханшийн нисэх хөдөлгөөн бага байх үед бол Bollinger Bands бол нарийнхан байдаг тийм нарийсдаг. За, тэгээ ханш чиглэлгүй байх үед бол Bollinger Bands бол яг одоо ханшийн дээр доор ингээ support resistance болоод ингээ явдаг тийм. За, ханш аль нэг тал руу чиглэл гаргахдаа за энэ тохиолдолд бол доошоо байна тийм. Чиглэл гаргахад Bollinger Bands тэлдэг. За мөн ханш Bollinger Bands-ийн аль нэг хязгаарыг эвдлээд явдаг байгаа. За энэ жишээнд бол Bollinger Bands ханшийг бол доош эвдлээд одоо down trend-ийг их хүчтэй эхлүүлж явуулжээ. За тэгээд бол ханшид засвар хөдөлгөөн орсон байна. Засвар хөдөлгөөн ороход бол Bollinger Bands хүчтэй тэлсэнгүү яг одоо энэ дээшээ uptrend явах гад энэ бандыг бүр эвдлээд ингээд дээшээ явсангүй те яг л одоо энэ dead band-ийнхаа энэ хавьд ингээ байгаадсан. За тэгж яагаад мөн одоо ингээд ханш одоо ямар ч тодорхой чиглэл байхгүй болоход бол Bollinger Bands яг дээрээ resistance доороо support болж ижээ. За тэгээ ханш одоо дахиад доошоо down trend руу ороход бол Bollinger Bands доошоо задраад band зүрхсөөд ингээд down trend үргэлжлээд явсан байна. Тэгэхээр бид нар мөн Bollinger Bands-ыг ашиглан ranging market-ийг ч олж болдог. За мөн одоо бас trend хийж байгаа market-ийг ч олж болдог тийм. Бид нар бол одоо forex зах зээл болон хувьцааны хөрөнгийн зах зээл дээр бол ханш бол 70-аас 80% нь бол амралтын байдалтай байдаг гэж үздэг. 70-аас 80% нь амралтын байдалтай. Юу гэсэн үг гэхээр 70-аас 80% нь бол ханш нэг иймэрхүү байдалтай. Тэгээ 20-30% нь аюу хурдцтай ингээд тренд хийж хөдөлдөг те. За энэ тренд хийх хөдөлтүүдийг бол манай Bollinger Bands бидэнд бол сайн зааж өгнө. За бид нар Bollinger Bands үнэхээр эвдэрлээ үгүй гэдгийг яаж баталгаа авч болох юм бэ гэхээр энэ одоо candlestick жишээтэй Bollinger Bands-ийн доор ороод хаагдчихсан байгаа үстэй тий. Тэгэхээр энэ бол хангалттай баталгаа байж болно. За гэтэл энд одоо дээшээ Bollinger Bands эвдэлсэн юм шиг мөртлөө буцаад одоо доошоо орчихсон тий. За энэ бол хэдий дээр хаагдсан ч гэсэндээ дараагийн candle бол шууд доошоо ороод ингэ явчихсан тий. Тэгэхээр энэ бол сүйтгэдээ бас одоо тренд эвдлээд тренд явагдах гэдэг нь үзэхгүй байх нэ. За бид нар trending market-ыг бол иймэрхүү гурван одоо төрлөөр бол яаж болно? Одоо шинжиж болно, баталж болно. За тэгээд тренд байгаа гэж бид нар батлах юм бол юу ашиглаж болох вэ? Бид нар тренд байгаа үед нөгөө MACD-га заалгаж болно, RSI-а ашиглаж болно, Fibonacci-га гаргаад ирж болно гэл те. Тийм учраас бид нар тренд хийж гинэ үгүй юу гэдгийг ингэж батлах хэрэгтэй байна нэ. За мэдээж trending market байгаа юм чинь ranging market байж таарна те. Ямар ч чиглэл байхгүй. За тэгээд ханш бол одоо нийт зах зээлийн арилжааны 70-аас 80% амралтын байдалтай байж идэг учраас бид нар бас range bound арилжаа хийж сурах нь бол маш одоо чухал юм аа. Тэгээд range bound арилжааг хийж сурах хэрэгтэй. Дан одоо зөвхөн тренд дагсан арилжаанд яваад байна гэж байх. Мэдээж тренд дагсан арилжаа хамгийн их ашигыг өгнө. Гэхдээ бид нар бас одоо range bound арилжааг бол хийж сурах хэрэгтэй юм аа. За ranging market яа гэм бэ гэхээр ерөөсөө яг л нэг юм хүү байдаг. Support дээрээс resistance доороо support гэдэг тийм ханш тодорхой чиглэл байхгүй. За ийм маркетд бол бид нар ямар арилжаанд хийж болох вэ гэхээр ханш одоо resistance дээр ирээд доош унахад short арилжаанд ороод stop loss-ыг resistance-ийн дээр тавьж болно. За хэрвээ одоо support-оор ирээд дээш өсгөхөд бид нар long ороод support-ийн доор stop loss-а тавиад ингээд сайхан энэ range одоо trend гаргахтал бид нар ингээд сайхан арилжаад
хангалттай их бас ашиг хийх боломжтой. За тэгээд мөн одоо биднэрт одоо нөгөө ADX гэдэг индикатор маань бол ханш одоо range хийж гэнэ trend хийж гэнэ гэдгийг хэлдэг учраас хэрвээ одоо ADX индикатор одоо 25-аас доор байх юм бол ханш бол ерөөсөө trend хийгээгүй ингээд range хийж байгаа гэсэн үг байдаг. Энэ бол евро долларын жишээ байна. Бүгдээрээ одоо олж харъя. За энэ евро долларыг та нар хардаа. Хэдий яг уу энэ down trend үргэлжилж байгаа юм шиг харагдаж байгаа боловч яг үнэндээ энэ down trend бол ерөөсөө тийм чиглэлтэй сүйдтэй чиглэлтэй down trend бол ерөөсөө биш байгаа. Энийг бол бид нар бас ranging гэж одоо үзэж болно. Ханш доод trend одоо энэ чинь нэг юм channel тий ranging channel жоохон доошоо юутай мөртлөө юм чинь бас channel явж байна. Тэгээ энэ бол range хийж байна гэж үзсэн. Энэ бол resistance байна, энэ доороо support. За тэгээд ADX хаана вэ? ADX хараа 25 line чи бүр энэ дээр байна. Тэгэхээр энэ бол ADX-ээс хамаагүй доор байгаа учраас range хийж байна гэж бид нэр үзэх нэ залуусаа. За юм байна. За бид нар мөн одоо зах зээл range хийж байгаа үед те юу ашиглаж сайхан арилжаанд очлох вэ? Bollinger Bands те. Bollinger Bands бол одоо ялангуяа нэг иймэрхүү үед бол энэ одоо зураасан resistance support-оос илүүтэй биднэрт яг юуг бол маш сайхан зааж өгнө. Support resistance болон арилжаанд орох гарах одоо range trade хийх одоо юудаг бол маш сайхан зааж өгнө. Одоо бүгдээрээ харъя. Яа энэ хардаа бид нар одоо range хийж байна те range хийж байна. Range хийж байгаа үед яаж юм? End buy, end sell, end одоо sell, тэ? End buy, end sell, end buy, end sell, end sell, end buy гэх ёстой энэ ёстой тоо томшгүй олон одоо арилжааны боломжуудыг бол бидэрт хэлж өгч байна те. End sell, end buy, sell, sell. За одоо энд юу? Өөхөө бид нар чинь юу харагдаж байна? Buy. Евро доллар дээр buy болсон юм шүү залуусаа. Гоё харагдаж штэ. За Bollinger Bands-ыг бол та нар маань одоо яаж ашиглахаа бол маш сайн мэдж байгаа хаа. За тэгээд Bollinger Band бол ерөөсөө гол зорилго нь бол price volatility буюу ханшийн одоо эрсдэл хөдөлгөөнийг хэмжих зорилготой байдаг. Тэгэхээр price volatility бага байхад яах вэ? Bollinger Bands нарийнхан байна. Мөн одоо зах зээл range хийж байна. Range хийж яхад яг Bollinger Bands 1 2 3 4 гэх юм. Дээд доо гэх юм явуулдаг. Тэгэхээр бид нар энд одоо sell ороод stop loss-ыг дээр нь тавиал, sell ороод stop loss-ыг дээр нь тавиал, buy ороод stop loss-ыг доор тавиал. Ингээл яваад иж болох гэж зөндөө арилжаанаар боломж үү те. За мөн одоо range хийж байгаа зах зээлд бид нэр stochastic indicator-ыг Bollinger Bands-тэй одоо хамтран маш сайхан ашиглаж болдог. Stochastic indicator бидэрт юу заадаг юм бэ гэхээр ханш одоо overbought байна уу, oversold байна уу гэдгийг заадаг те. За мөн дээрээс нь бол fast moving average, slow moving average ингээд crossover хийгээ явах юм бол арилжаанд орох гарах одоо сигналуудыг өгч идэг шүү дээ. Яг одоо зах зээл range хийж байгаа үед байна шүү дээ те. Яг одоо арилжаа одоо range хийж зах зээл range хийж байгаа үед бол stochastic indicator нь яг л сайхан ингээл дээр очоод унаал, доор очоод өсөөл, дээр очоод унаал, доор очоод өсөөл ийм гоо цэвэрхэн одоо юм уул толгодуудыг ингэж хийж явдаг байх нэ. Тэ та нар одоо энэ бол үнэхээр энэ одоо бүр үзэсгэлэнтэй миний хувьд одоо гэж хэлэхэд график дээр үнэхээр үзэсгэлэнтэй дүр зургийг бий болгосон байна. За яг одоо ингээд Bollinger Band sell signal өгөхөд stochastic яаж юм? Sell. Bollinger Band buy өгөхөд stochastic overbought дээр байна. Buy. Sell, buy гэх ингэ нийт энд одоо 11 2 3 4 5 6 7 8 9 10 11 12
12 удаагийн арилжаанд орох боломжуудыг биднэрт stochastic Bollinger Bands хоёр хамтдаа хэлж өгч ичээ. Тэгэхээр бид нар яах нь вэ? Range trade хийх гэж support resistance олчихсон байгаа бол бид нар давхар confirmation авах гэж бид нар юуг залгах нь вэ? Stochastic indicator-ыг одоо stochastic oscillator-ыг бид нар залгаж болох нэ. За одоо бүгдээрээ энэ дээр нөгөө stochastic oscillator-ыг залгаад үзье л та. Бид нар энд одоо евро долларыг Bollinger Band-аас дээшээ өсөж байгаа юм байна. Бид нар buy хий гэж бодоод байгаа шүү дээ. Тэгвэл stochastic-ийг залгаад нэг давхар confirmation авчи. За stochastic дээр та нар нэг зүйлийг анхаараарай. Stochastic-ийг та нар биш үү те? Зүгээр шууд stochastic-ийг та нар зүгээр шууд залгачих юм бол ийм муухай юм харагдан зав. Тэгэхээр та нар stochastic-ийн settings-ийг нь жоохон өөрчлөх хэрэгтэй. Settings-ийг нь яаж өөрчлөх вэ гэхээр биш үү те? Stochastic руугаа ороод одоо энэ K period гэж байгаа. K period. K period гэдгийг нь 14 болгоод 14. Тэгээд D period гэж байгаа. D period гэдгийг нь 3 болгоод за тэгээд slowing period гэдэг нь 3 энэ хэвээрээ. Тэгээд та нар ингээд тавих юм бол ийм гоё Bollinger Bands-тэй болно. Одоо smooth гэсэн үг те. Нэгсэндээ зах зээлийн ханшийн одоо хитрхи хэлбэлцлийн одоо noise буюу дуу чимээг авчиж гинэ гэсэн үг. За би дахиад харуулъя та нар. K period 14 D 3 тэгээд доошогоо юу slowing period гэдэг нь бас 3 байх нэ. За тэгээ одоо ингээ Bollinger Band харсан чинь евро доллар яаж ийн? Оо сайхан Bollinger Band-аас евро доллар support-ороос одоо дээш өсөж гин. За мөн энэ бас одоо Bollinger Bands гэлтгүү бас одоо бид нэр урт хугацааны турш бас одоо барьсан одоо support байна шүү дээ. Энэ 3-4 удаа барьж исэн сайн support байна. Яг бас энэ support level бол давхар орж ирсэн байна. За ингээд stochastic бол buy зааж ин. Тэгэхээр бид нар яах нь вэ? Энд бол buy арилжаанд бас орж болох нэ залуусаа. За stochastic-ийг ranging market-д яаж ашиглах талаар ойлгосноо залуусаа. Би бол stochastic-ийн талаар бол өмнө нь нэг та нарт сүйдтэй яриаггүй шүү дээ. Зүгээр ингээд та нарт одоо introduce хийх буюу та нарт таниулаад орхицсон. Тэгээд одоо бол stochastic-ийг та нар ranging market дээр яаж ашиглаж болох талаар би та нарт бол хэлж өглөө. За тэгээд миний одоо studies доторх нэг хослолуудын нэг бол би одоо ингээд хослолуудыг бол ингээд хадгалсан байдаг те. За энэ дээр бол Bollinger Band болон stochastic бол миний бас хэрэгэлдэг ranging market-д хэрэгэлдэг бас нэг юу юм аа. За тэгээд бүгдээр яаж болох вэ? Bollinger Band, stochastic хоёр дээр бид нар юу нэмэж болох вэ? Range trade хийж явах бид нар юу нэмэж болох вэ? Залуусаа та нар надад нэг санал өгөөч. Юу нэмэж арилжаанд орчлох вэ? Зүйтэй pivot point те pivot point. Бид нар pivot point-ыг ашиглаж болно. Range хийж байгаа шүү дээ. Market бол яах вэ бид нар энэ чи range хийгээгүй учраас бол нэг сүдтэй ашиглахгүй те. Market бол яах вэ? Range хийгээгүй учраас бид нар нэг сүдтэй ашиглахгүй байх нэ. Bollinger та нар одоо бас зарим одоо график дээр те Bollinger Bands-ыг гаргах юм бол дотроо бас ийм зураастай байдаг. Энийг бол юу гэж хэлэх вэ? Midline, дундын line те. Энэ дундын line-ыг хүмүүс бас яаж ашигладаг вэ гэхээр одоо заавал одоо доороос дээр хүртэлтэй хүлээх албагүй. Доороос энэ buy орох юм бол дундын line дээр sell зардаг. Тэгээд дээрээс sell орох юм бол дундын line дээр buy ордог. Одоо арилжаанаас гардаг гэдэг юм яа. Та нар хэрвээ дундын line-ыг алга болгох гэх юм бол edit studies гэж ороо зүгээр show plot midline гэж байгаа шүү дээ. Midline гэдгээ show plot буюу үзүүл гэдгийг нь uncheck гэж тэгэл болоо. Тэгэл энэ гарч ирэхгүй болчихсон. Middle line дээр бас яг support resistance авч болдیں۔ Гэхдээ middle line бол миний хувьд бол нэг тийм чухал зүйл бол биш гэж бол би үздэг байгаа. За бүгдээрээ энэ market environment-а энэ сэдвээ дуусгачаа завсарлага авах уу эсвэл та нар одоо завсарлага авмаар байна уу? Та нар яамаар энэ залуусаа? Бас би зөндөө удаа ярьсан уу? Дуусгаад авах уу те. За дуусгая. За дуусгая тэгвэл. За бид нар одоо те
зах зээл тренд хийгээд явуулчихлаа гэж бодъё. Тренд хийгээд явуулчихлаа гэж бодъё. Та нар одоо энэ зургийг хартаа. Энэ зургийг хартаа. Бид нар та нар одоо юу гэж бодож байна? Надад одоо саналаа хэлээч. За ингээд down trend үргэлжлэж явж байгаад down trend дуусаад одоо up trend шинээр эхэлж байгаа юм шиг харагдаж байна. Бүгдээрээ одоо энэ long орчихгоо. Та нар юу гэж бодож байна? Long орох уу? За зарим нь орноо л гэж байна. Зарим нь хүлээнэ л гэж байна. Long орё л гэж байна. Оо зүйтэй. Баттгах ёстой, бусад зүйлсийг харах ёстой л гэж байна те. Яа, тэгсэн чи яасан бэ? Bam. Long орсон бол та нар дуусаа. Та нар дахиж хизээж forex зах зээл итгэхгүй, та нар дахиж хизээж technical analyst итгэхгүй ингээд forex бол худал юм гээд YouTube-ийн бичлэг хийх хэрэгтэй болох нэ залуусаа заяа. Тэгэхээр энэ юу явагдаад байгаа юм бэ гэхээр бид нар trend retracement гэдэг нь юу? Тодорхой трендэд засвар хөдөлгөөн хийхдээ тренд цаашид үргэлжлэдэг. Эсвэл одоо reversal уу? Тренд үнэхээр retrace хийгээд байгаа мó? Эсвэл reversal явагдаад байгаа мó гэдгийг бид нар ялгаж салах хэрэгтэй болтгоо. За тэгээд зах зээл дээр ихтэй ханшийн хөдөлгөөнийг бид нар одоо шинжилээд чиглэл аван одоо таамаглахад бол үнэхээр хэцүү. Би бол тэрийг үнэхээр санал. Цаашаа зах зээл дээр яг юу бол ханш хаашаа хөдлөхийг бид нар 100% мэдэх арга байхгүй. Үнэхээр ойлгомжгүй байдаг тийм. Заримдаа бол ханш бол унаад лайн тэгэл унаад лайн тэгж байгаа нэг өснө. За тэгснээ тэгэл өсөөлэн бүр их өснөөр байна. Тэгснээ гинт унахтаа амар унана. Тэгснээ гинт өснө гэл. Ийм одоо ийм тамтай хизээ өсөж унах нь мэдэгдэхгүй ийм ханшийн нөхцөл байдал бол зөндөө болтгоо. Энэ бол forex зах зээл юм аа. Энэ бол хөрөнгийн зах зээл юм аа. Та нар тавтай морилноо. Одоо хүртэл мдээгүй явж байгаа бол энэ бол forex зах зээл юм, тавтай морилно те. За тэгээд энэ жишээ бол те бид нар одоо down trending reversal хийлээ гэж бодоод long арилжаанд орсон бол буруудах байжээ. Ягаад тэгэхээр энэ бол retracement. Ханшийн одоо retracement явагдчихсан байжээ. Ханш одоо үргэлжлсэн уналтын дараа те төр зургийн засвар хөдөлгөөн хийх буюу одоо retracement хийгээд цааш унахыг болов бид нар энд харлаа. Reversal гэж андуураа long орсон бол дуусах байжээ. Тэгэхээр одоо ихэнх одоо forex арилжаан шинээр ороод хамаг мөнгө алдаа дансаа хоосоо дуустдаг хүмүүс маань шүү дээ. Энэ retracement, reversal хоёроо ялгаж салгаж чаддаггүй. Одоо ингээд down trend явж байгаа л up trend гарч байгаа юм шиг харагдаад за одоо шинэ трендийн эхлэлийг бариад авчих юм бол зөндөө мөнгө хийндээ гээл одоо нөгөө шунландаа хөдлөгдөөл ороод тэгэл хамаг мөнгө алдаад дуусдаг. Тиймээс бид нар retracement to одоо reversal гэдгийг ялгаж салгах хэрэгтэй болтгоо. За яаж ялгаж салгах юм бэ гэж одоо ямар хэцүү юм бэ гэж санаад бодчих магадгүй те. Гайгүй. Retracement гэдэг нь одоо юу юм бэ? Тэ retracement гэдэг нь юу юм? Эдгээр бол одоо бүгдээрээ retracement. Down trend явагдаж байна, retracement явагдлаа, унлаа, retracement явагдлаа, унлаа, retracement явагдлаа, унлаа тэ. Энэ бол трендинг одоо төр зургийн зогсолт. За тэгээ ханшид одоо засвар хөдөлгөөн ороод ханш одоо төр зур өмнөх трендинг эсрэг хөдлөхийг бол бид нэр retracement гэдгээ тэ. Ханш одоо мөнхөд ингээл дээшээ яваал эсвэл мөнхөд ингээл тэр чигээрээ доошоо яваад байна гэж байдаггүй шүү дээ. Ханш бол заавал шаталж идэг гэдгийг бид нар бол мэднэ те. Тэгэхээр энэ retracement маань магадгүй нөгөө Elliott wave 2 эсвэл wave 4 байж болно те. Fibonacci retracement дээр retrace хийгээд буцдаг байж болно те. Тэгэхээр бид нар яаж энэ retracement-ийг зөв бурууг нь олох вэ? Гэхээр шүү дээ хит хитэн арга байгаа. Нэгдүгээрт шүү дээ те. Бид нар урт хугацааны трендээ сайн мэдэх хэрэгтэй. Үнэхээр энэ retracement юм уу reversal юм уу гэдгийг олохын тулд бид нар урт хугацааны трендээ сайн мэдэх хэрэгтэй. Урт хугацааны трендинг эсрэг одоо явагдах богино хугацааны одоо жижиг хөдөлгөөнийг бол бид нар арилжахгүй байх нь бол аминд үлцээтэй. Retracement байх магадлал өндөр. Тэгээд retracement-ийг дуусгаар одоо урт хугацааны ханшийн трендинг зүг бол бид нар арилжаанд орох нь арай зүг. За өстой твч итэг хүлээ тэгвэл та арилжаанд явна гэж одоо хэлээ те. Арилжаан заавал хүлээчтэй хандаад ханш үнэхээр эргэлт хийж гинүү эсвэл reversal хийж гинүү гэдгийг бол баттгах хэрэгтэй.
одоо яаж баттах вэ гэхээр trend line resistance, trend line support-нууд эвдэрх юм бол те бас trend reversal явагдлаа гэж бол бид нар үзэж болох нэ. Бидний түрүүний одоо алддаг жишээн дээр бол те trend line resistance бариад доошоо унсан те. За тэгээ мөн одоо хэд хэдэн өөр индикаторууд ашиглан одоо баталгаа авч болно. Яагаад бидний нөгөө ашигладаг те continuation pattern, reversal pattern, chart pattern-ууд гэдэг бид нэгд өдөр үзсэн шүү дээ. Тэднийг ашиглаад бас энэ retracement явагдаад continue хийчихүү эсвэл энэ reversal явагдаад шинээр тренд үүсчихүү гэдгээ бид бас ялгаж салгаж болно. За reversal нь юу юм бэ? Reversal бол яг ийм л юм байдаг. Өмнөх трендийг эсрэг шинээр тренд үүсгэдэг. Өмнөх трендийг эвдэгтэй. Тэгэхээр бид нэр retracement to эсвэл одоо reversal гэдгийг ялгахын тулд эхлээд бид нэг энэ хүснэгтэнд анхаарлаа хандуулж байгаа. Retracement яа гэм бэ? Ханш өмнөх трендийн эсрэг хөдөлнөө, төр зургийн засвар хөдөлгөөн явагддаг. За reversal гэдэг нь юу юм? Ханшийн өмнөх трендийг дуусгадаг, шинээр одоо эсрэг урсгалын трендийг авчрах хөдөлгөөн бол үүсдэг тийм. За retracement-ийн үед яах вэ? Ханшийн одоо суур шалтгаан болон том зураг өөрчлөгдөхгүй. Суур шалтгаан нөгөө fundamentals тийм ханшийн одоо үнэлгээг үүсгэж байгаа зүйл бол өөрчлөгдөхгүй. За reversal явагдахад яа гэв? Ханшийн суур шалтгаанууд болон том зураг бол өөрчлөгдөж идэгөө. За тэгээд retracement-ийн үед байна шүү дээ. Жишээ нь одоо uptrend-ийн үед жижиг retracement хийгээд уналт үүсэх юм бол buy the dip гэж хүмүүс ярьдаг тийм. Уналтыг бол худалдаж авах сонирхол зах зээлд хүчтэй байдаг. За хэрвээ downtrending үед одоо жижиг өсөлтүүд буюу retracement үүсэх юм бол энийг одоо sell the rip буюу зарах сонирхол бол маш одоо өндөр байдаг. Энийг бас бид нар одоо бас short interest гэж яриад байдаг. Short interest гэдэг маань зарах сонирхол гэсэн үг тийм. За reversal-ийн үед харин яа гэхээр uptrend эргэжчих юм бол худалдаж авах сонирхол байхгүй болчихдог. Худалдаж авах сонирхол байхгүй болохоор яах вэ? Энэ downtrend эхлүүлдэг. За тэгээд downtrend ирэх юм бол яах вэ? Мөн одоо short орох сонирхолтой хүн байхгүй болно. Short орох илүү эрсдэлтэй болчихдог гэсэн үг. Тэгэхээр энэ downtrend эргэж бол uptrend эхэлдэг байх нэ. Зя retracement to reversal уу. За залуус та нар юу гэж бодож байна? Retracement to эсвэл reversal гэдгийг бид нар яаж олж баттгаж болох уу? Юугаар баттгаж болох уу? Урт хугацаагаа харна, trend line-аа харна, ADX-ийг харж болж байна. Бусад индикаторуудыг харж болж байна. Оо! Яг зөв. Fibonacci, trend line. За одоо бүгдээрээ энэний талаар үзье. Та нар Fibonacci-гийн хичээл ороход хэрвээ сайн анхаарал хандуулсан бол энэний талаар санаж байгаа тийм. За retracement to эсвэл reversal гэдгийг одоо олоход миний дуртай одоо нэг 3 аргачлал байдгийг. Нэг нь бол Fibonacci аргачлал байдаг. Fibonacci дээр яа гэм бэ гэхээр Fibonacci бол тэ бид нар мэддэг тэ Fibonacci retracement level гэдэг нь шүү дээ. Fibonacci retracement level гэдэг тэ. Бид нар түүнийг зүгээр л Fibonacci level гэж дууддаг. Fibonacci retracement level. Fibonacci retracement level дээр яа вэ? Ханш үргэлжилж явж байгаа төр зүрийн засвар хөдөлгөөн хийгээд Fibonacci retracement level-үүдээр тогтоод тэгээд өмнөх одоо трендийг бол үргэлжлүүлдэг те. Одоо жишээ нь энэ жишээн дээр те Fibonacci 50 бол маш сайхан барьж байна. Үүнийг бол бид нар Fibonacci 50 түвшин дээр бариад retracement сайхан барьж байна гэж бол бид нар үзэн те. За тэгээд ханш цаашаа үргэлжлэн өсгөд бол бид нар confirmation out long арилж байгаа орж болох нэ залуусаа. Тэгэхээр Fibonacci барих юм бол Fibonacci баривал энэ нь retracement юм байна. Өмнөх тренд үргэлжлэх юм байна гэж бид нар үзэх нэ. Fibonacci-гийн барих левелүүд юу юм? 23.6, 38.2, 50, 61.8, 78.6 гэдэг байдаг тийм. За тэгвэл reversal явагдахад яа гэм бэ? Reversal явагдахад яа гэм бэ гэхээр шүү дээ тийм. Fibonacci-гийн 61.8 болон зөвхөн 61.8 биш. 61.8 болон 78.6 төвшнүүд эвдэрдэг те. Энэ төвшнүүд эвдрээд ханш одоо эргээ явчих юм бол үнийг reversal үүслээ гэж үздэг. Reversal үүслээ гэж үздэг. Нэгэсэндээ бол ханш одоо нэгэнт одоо энэ левелүүдийг эвдээ. Нэгэсэндээ энэ ч одоо Fibonacci-г бид нар юу гэж ойлгох вэ? Ханш эндээс энэ хүртэл тодорхой хэмжээний өсөлт үүсгэлээ. Энийг бид нэр 100% гэж авч үзэх юм бол
энэ 100% өссөн өсөлтийн нийт 78.6%-ийг буцаагаад өгчихлөө. Тэгэхээр энэ тренд бол үнэхээр одоо муу тренд боллоо. Тренд одоо эвдэрлээ гэж үзэж байна тийм. За энд бол яг 61.8 78.6 эвдрээд аль хэдийн эвдэрчихсэн те эвдэрчихсэн учраас бид нэр дараа яах вэ? Хэрвээ буцаад өсөөд ирэх юм бол өмнөх Fibonacci level-үүд эвдэрсэн шүү дээ. Тийм учраас бид нэр long арилж орохгүй. Энэ бол нэгсэн одоо бидний хуурч штэ те. Ханш бол бидний хуурч юм те. Энэ хууралт нь орчлохгүй. Нэгэнт л одоо 61.8 78.6 эвдрээд доошоо явсан бол эвдэрсэн л гэсэн үг. За мөн одоо Fibonacci-гаас гадна бид нар бас юу ашиглаж болвол бас retracement дүү эсвэл reversal гэдгийг олж болт юм бэ гэхээр pivot points. Хөөрхөн манай өчигдөр үзсэн pivot points одоо энд хэрэг болж байгаа байхгүй. За pivot points-уудыг бид нар яаж ашиглаж болох юм бэ гэхээр шүү дээ. Ханш заяа. Хэрвээ downtrend явагдаж юм бол одоо retracement хийгээд өмнөх трендийг үргэлжлүүлэхдээ энэ resistance 1 2 3-ыг бол барина гэж үздэг. Retracement хийх юм бол resistance 1 2 3-ыг барина. За харин uptrend явагдаж хахад яах вэ гэхээр ханш буцаж retracement хийхдээ support 1 2 3-ыг барина гэж үздэг тийм. Тэгэх юм бол retracement үзнэ. Харин бүр resistance 3 задраад support 3 задраад явчих юм бол энийг reversal гэж үзнэ. За яг одоогийн байдлаар бол тийм энэ ханш бол downtrend явагдаж байгаад бас жоох юм одоо та нар энэ хараа та нар одоо энд uptrend байна гэж орсон бол бас буруутах байсан биз дээ. Энд resistance 1 дээр resistance үүсээд энийг цааш нэвтэлж чадлагүй доошоо унжээ. Тэгэхээр та нар нөгөө асуужсан те pivot points-ыг урт хугацаанд ашиглаж болох уу гэсэн. Pivot points-ыг одоо урт хугацаанд ашиглаж болох одоо миний одоо ганц ашигладаг юм бол энэ retracement үү эсвэл reversal үү гэдгийг харах гэж ашигладаг байх нь тий. За бүгдээрээ одоо жишээ нь gold-ыг харъя тий. Танд gold-ыг харах туфтаа учраас би танд gold-ыг харуулъя. За энэ gold яаж юм? Gold бол ингээд цаашид uptrend үргэлжлэн явж чинь тий. Хэрвээ gold одоо энэ pivot point-уудыг доош сэлтлээд за энэний одоо pivot points чи яас хол за тийм байлгүй дээ. Одоо хараа биднэрт одоо энэ uptrend явж байгаа шүү дээ golden дээр тий. Бид нэр golden дээр ингээ uptrend явж байгаа тий. За тэгэхэд pivot points яах вэ? Uptrend явж байгаад хэрвээ gold одоо завсар хөдөлгөөн хийгээ унаад ирэх юм бол энэ pivot points support 1 2 3 барих хэрэгтэй тий. Хэрвээ support 1 2 3 барихгүй доошоо унаад ороод ирэх юм бол бид нэр reversal үүслэе гэж үзэх юм. За мөн энэ reversal үүсгэхэд бидний одоо uptrend line эвдэрх юм байна тий. За тэгээд цаашид үргэлжлэх юм бол хэрвээ S1 2 3 барих юм бол gold одоо цаашид үргэлжлэх нэ. Би энийг бол одоо нэг өдрийн чартн дээр хараад байгаа шүү дээ gold-ыг тий. За pivot points ингэж ашиглаж болох юм байх нэ. Retracement үү, reversal гэдгийг одоо олохын тулд. Яа мэдээч бидний хамгийн түгээмэл ашиглах ёстой retracement үү эсвэл reversal гэдгийг олохын тулд ашиглах ёстой зүйл нь юу вэ? Trend line. Тэ trend line. За ханш retracement хийгээд буцаад одоо трендийг үргэлжлүүлэхдээ бол trend line-ыг шалгаад иргэн буцаж явдаг те. Down trend-ийн үед бол ханш retracement хийгээд trend line-ыг дээш шалгаад доошоо ундаг. Дээш шалгаад доошоо ундаг те. Up trend-ийн үед яах вэ? Up trend-ийн үед retrace хийгээд доошоо шалгаад дээш явдаг. Доошоо шалгаад дээш явдаг те. За хэрвээ одоо энэ удаан үргэлжилсэн trend line маань ингэж одоо задраад те candlestick одоо амжилттай trend line-ыг задарч хаагаад энэ trend line руу буцаж орохгүй одоо эргэж шалгаад ингээ явах юм бол бид нэр үнийг reversal үүслэе гэж үзэх юм байна. За тэгээд reversal үүслэе гэдгээ бас бос өөр одоо биднэрт бас батлах зүйл зөндөө байгаа шүү дээ. Зөндөө л индикатор сурсан. Тэр индикаторуудыг ашиглаад бид нэр арилжаанд орж болох юм аа. За тэгээд одоо энэ гурван одоо retracement үү эсвэл reversal үү гэдгүүдийг одоо таних аргууд нь хэдий одоо өргөн хэрэгэлдэг би одоо маш сайн хэрэгжилж идэх чиглээ. Энэ бол бас 100%
баттай, найдвартай биш байдаг. За жишээ нь тренд лайн эвдэрчээд буцаад доошоо орчиж болох үе бол зөндөл байдаг тийм учраас бидний одоо энэ арилжаа хийх гэдэг бол ерөөсөө магадлалын тоглоом юм аа. Бид нар ерөөсөө магадлал бидний талд байж ижил бид нар арилжаанд ашиг хийн. Түүнээс бид нар 100% зөв байхын төлөө ерөөсөө зүтгэдэггүй. Бид нар 50-60%, магадгүй за хамгийн сайндаа 70% тий 10 арилжаанд орсны 7 л зөв байхын төлөө бид нар зүтгэнэ. За тэгээд гол нь тэр зөв байгаа хэсэг нь буруу байгаад алдсан хэсгээсээ хамаагүй илүү байх ёстой. Бидний одоо ашиг алдагдлаасаа илүү байж ич бид нэр урт хугацаанд ашигтай арилж шүү дээ. Түүнээс одоо үлдсэн одоо нөгөө буруудах 30-40% их мөнгө алдаад байдаг бол хэрэг байхгүй дээ. Тийм учраас бид нар алдагдлаа хязгаарч стоп лосс тавьж явах ёстой. Эрсдлээ мөн зөв тооцоолж явах ёстой. За хэрвээ тэгж чадах юм бол бид нар одоо амжилттай трейдерүүд болно. За бүгдээрээ хараа. Яаж техник дүү шинжилгээ хийхийг үзлээ. За одоо нөгөө техник дүү шинжилгээнүүдэд ашиглаад бид нарын зах зээлийн нөхцөл байдал retracement, reversal, range хийж нөө, trend хийж нөө гэдгийг бид нар яаж шинжлэх вэ гэдэг талаар бол сая үзлээ залуусаа. За тэгээд одоохондоо бүгдээрээ завсарлага аваад 15 минутын завсарлага аваад яг 20 дээр уулзъя. За 20 дээр уулзъя. За өнөөдрийн сэдв ойлгомжтой залуусаа. Өнөөдрийн сэдвээр та нар бас илүү бас баттгах зүйлсийг бид нар яг шин юм сураагүй л дээ. Бид нэр цоо шин юм сураагүй гэхдээ бид нэр одоо илүү баттгах зүйлсийг бол сурч авч байна те. Цаашид илүү одоо авшруулж. Тэгэхээр бас дажгүй байхаа гэж бодож байна. За юу яа 15 минутын завсарлага аваад эргээд уулзъя. Би кофегоо уулаа. Өнөөдөр жоохон оройтой завсарлага авлаа уучлаарай залуусаа.